Орсон мөрөдлийн галт зэрэгээр бараг торсон. Гэхдээ заавал бун гэсэн бодол дээр боо. Намайг хүлээж ирсэн өөрийн судал дээр суу. Миний хувьд таан байх гэдэг нь хийдэг нь зүйлийг шилдэг нь өөр хэв нэгдэх нь байх. Хайрцаг дотор байгаа сонин гэнэтийн бэлэг шиг хүний санаанд ороогүй сэтгэх нь байх. Энэ ч уучлсан миний ирч хүч одоо хүүгийн хорон үг савх тусам сэрж бүрч олон мэт хүч тэгэл орно. Нүдийн минь хорно арилах үе харан дандаа шүтийн минь ором. Учир намайг болоогүй би дараг болоогүй. Татаг болоогүй хийморийн болоогүй нэгж босохгүй надад нэг талын тасалбар авч өгөө миний өрсөдөн тусал бүр аялал үргэлжилнэ. Эцэг нь зогсоол бараг харагдахгүй намайг хэзээ гэж зогсоох мэдэхгүй. Надад хүлээж болохгүй тэтгэхгүй. Дөнгөж эхэлж байгаагаа би мэдэхгүй. Аз хамаагүй Миний аз гэдэг Ирдүг хайрсан микрофоныг өөрлөгөө шигдүүнэ барьсан. Мөчөөс хойш цагийг иргүүдэ тавьсан. Аз хамаагүй цоошин бүгдийг эхлүүлээ хайрсан микрофоныг өөрлөгөө шигдүүнэ барьсан. Мөчөөс хойш цагийг эргүүлээд тавьсан. Амарчин байсан бол би явцын төлөө өшиглөн би голов шатны хөлөөр зорилгоосоо буцна гэдэг бодол надад байхгүй гэдгийг мэдэж олон та нар миний гарцны төлөөр олигтой зүйлийн төлөө зоригтой хөдөлж чадан зоригтой үүдэн төлөө зоригтой хөдөлж чадан хоригтой чүндэрсэн бүр хажуугаар нь биш тэл шагаад дундуур нь ташуугаар нь оюуны хөдөлмөр хий бараг үзэл бүх каден замын дүр яг зэвчэн хөдөлмөр цосон цэцэн байсан дараа нь явсан тэнэг болсон. Тусан замдаа би өөрийнхөө нэрийг олсон ганц хамаагүй нөгөө ганц олох боломж нь байсангүй. Тэрийг олох гэж олон жил хайсан би. Одоо харин надад хэрэггүй. Баярлалаа. Наад дэлгэмчээ өөр хөлөө хаялаа. Аз хамаагүй миний аз тэдийг ирдэг хайрсан микрофоныг өөрлөгөө мөчөөс хойш цагийг эргүүлэн тавьсан. Аз хамаагүй Цоосын бүгдийг их хайрсан микрофоныг өөрлөгөө чигтүүдэ барьсан. Мөчөөс хойш цагийг эргүүлэн тавьсан. Ясан хүний үг биш юм бол ясан хүний үг. Ард нь гарчаад эргэж харж байна би тэр шатсан гүрний цуг. Намайг тэд үүнийг хийж чадахгүй гэж бодож байв. Доромжилж үгээрээ чадахгүй мэт тэтгэж байв. Гэвч эмээх мориноос чихэн багтах эрийн дотор уужин байж гарын доорх мацаалаараа гэрийн нөхцөл пуужин байж нэг л өдөр нисэж үлдээ пуужин баяраа гэрлүүгээ. Тэднийхээ нүрний зургийг хуучин маягаар хэвлүүлээ. Аз хамаагүй миний аз саль тэдэн гэрлүүгээ хайрсан микрофоныг өөрлөгөө чиглүүлээд барьсан. Мөчөөс хойш цагийг эргүүлээд тавьсан. Аз хамаагүй цоо шинэ бүхнийгээ эхлүүлэхээр харьсан микрофоныг өөрлөгөө чиглүүлээд барьсан. Мөчөөс хойш цагийг эргүүлээд тавьсан. Аз хамаагүй миний аз саль тэдэн гэрлүүгээ хайрсан микрофоныг өөрлөгөө чиглүүлээд барьсан. Мөчөөс хойш цагийг эргүүлээд тавьсан. Аз хамаагүй цоо шинэ бүхнийгээ эхлүүлэхээр харьсан микрофоныг өөрлөгөө чиглүүлээд барьсан. Мөчөөс хойш цагийг эргүүлээд тавьсан. Yeah. Харж болохгүй юмаа хар, сонсч болохгүй юмаа сонс, намайг дагаа.